Улаанбаатар хотын хүн ам эдийн засаг шилжилт хөдөлгөөний өсөлтөөс шалтгаалan гарах хог хаягдлын хэмжээ жил бүр нэмэгдэж байна. Хог хаягдлын хэмжээ сүүлийн 5 жилд 18.3 хувиар өссөн бөгөөд 2040 он гэхэд өнөөгийн түвшнээс 21 хувиар өсөх тооцоолол гарчээ. Тиймээс хотын дарга хог хаягдлын салбарын төлөөлөлттэй уулзлаа. Хог хаягдлын салбар төгчлөлт үйлчилгээний салбар хог дахин боловсруулах англин ялгахтай холбоотой асуудлуудыг шийдвэрлэхэд шинчлэн батлуулсан нийслэл Улаанбаатар хотын эргэцүү байдлын тухай хууль томоохон дэмжлэг болно. Замун тус салбарыг хөгжүүлэхэд шаардлагатай төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх төсөв санхүүгийн их үүсвэрийг шийдвэрлэхийн тулд бодлогын түвшинд анхаарч ажиллана гэдгийг хотын дарга онцоллоо. Чаддаг усууд нь чаддаг ажиллагаа хийх ёстой гэдэг ийм одоо байр суурьтай байгаа. Энийгээ цааштач байна. Эхнээсээ ч юм биш. Тэгэхээр энэ зохицуулалтыг хийж өнөөдөр Улаанбаатар хотын тулгамж байгаа асуудлыг хэдүүлээ одоо хамгийн анх шатндаа тулгамж байгаа асуудал бол нийл асуудал. Гэхдээ Улаанбаатар хот бол одоо энэ хотчих соёлд одоо манай хотын иргэдээ суралцах хэрэгтэй. Эний дөрмөрийн шахнаа, стандартаар шахнаа, хуулиулын шахнаа. Мөн хаг хэглийн менежменттэй холбоотой үйлчлэгийг цахим хэлбэр шилжүүлэн мэдээллийн урсгалыг нэгтгэх бөгөөд ингэснээр тус салбартай холбоотой хүнд суртал дарамж халд багасна гэдгийг хэллээ. Энэ дотроос чөлөөлт байхгүй бол энэ компаниуд хаягдлын түүхийг цуглуулад тэрүүгээрээ дахин босруулаад бүтээгдэхүүн үйлдвэрлээд зах зээлд буцаага зарна. А тэрнийхэн төлөө бусад нөөц төлчдөг, бусад татвараа ингээд төлнө гэдэг бол зөвхөн шууд энгийн талх үйлдвэрлэдэг бизнестэй шууд өрсөлдөх болчихж байгаа. А гэтэл талх үйлдвэрлэдэг, арх үйлдвэрлэдэг, усамдаа үйлдвэрлэдэг бизнестэй харьцуулшгүй ашиг олж чадахгүй байхгүй. Тэр маш бага ашиг олж ин дээрээс нь татвар төлчгөр энэ салбарын хөгжил өөрөө явахгүй гацаад байна гэдэг. Хамгийн ихээр тулгамдж байгаа асуудлыг тоомлвол хог англин ялгах цуглуулах, тээвэрлэх чиглэлд ажиллаж байгаа ажилчдыг урамшуулдаг бах, хог дахин боловсруулах чиглэлээр үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийг тодорхой хэмжээнд татвараас чөлөөлдөг бах зэрэг саналуудыг тус уулзалтаар гаргалаа. Дараагийн мэдээ. Сүүлийн 24 цаг